Уул уурхай эрчимтэй өвчөж байгаа энэ үед хүн даасан машин механизмын мэрэгжилтэй бодлосон хүчин чухал хэрэгцээтэй байгаа. Эмээс салбар бодлосон хүчин бэлтгэлээр сургалт үйлдвэрлэлийн төв эхлэлд авч хэлсэн байна. Хэр эквипмент компани нь үйл ажиллагааныхаа хүрээг хэлж өөрийн харьяанд Майн Тех мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийг байгуулан анхны элсэлтэд авахд бэлэн болоод байна. Майн Тех мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн давуу тал нь 120 оюутан хүлээ авах хүчин чадалтай, 60 оюутны дотор байртай, 1-4 хүртэлх зэрэглэлийн мэрэгжлийн үнэмлэх холгон, түншлэн оюутнууд сар бүр 45,000 төгрөгийн дэтгэлэгтэй, саруулан танхимтай, 60 оюутан дадлах их бааттай, 2.5 жилийн боловсролыг ганцхан жилд олгож байна. Тус дүгн хүнд машин механизмын оператор, хүнд машин механизмын засварчин, автомашины засварчин, гагнуурчин зэрэг мэрэгчлүүдээр эсэлт авч байна. А манай компани бол бүгдэн Солонгос улсын Hyundai Heavy Industry компани альбиасны дистрибьютор, Hyundai Heavy Industry-гийн уул уурхайн танууд хөрөмжийг Монголд худалдан борлуулдаг ийм компани байгаамаа. А энэ үйл ажиллагаагаа бид нар дэмжих зорилгоор энэ мэрэгчлэл сургалтын үйлдвэрлэлийн төвийг байгуулж өөрсдөө оруулж ирж байгаа техниктээр ажиллах боломжтой хүчнийг бэлтгэх зорилгоор энэ мэрэгчлэл сургалтын үйлдвэрлэлийн төвөө шинээр нээж байна. Манай мэрэгчлэл сургалтын үйлдвэрлэлийн төвийн гол онцлог гэх юм бол бид нэр Hyundai-гийн бийт болон бэлэн техникдэр дадлагын хичээлийг явуулж мэрэгчлэлийн тийм мэрэгжлийн мэрэгжлийн ажилтан бэлтгэдэгээр онцлогтой. Майн Тех мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв нь 8 сарын 15-наас 8 сарын 31-нд дуустал эхлэлтэ авч байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 99.5 89.87, 99.33 35-аас авлаарай.